Даатгалын сангийн төсвийн тухайд өөрчлөлт оруулах хууцыг би харж байна л да. Тэгэхээр энд орлого нь 506, зарлага нь 494 тэрбум гээд. Тэгэхээр ингэж ойлгож болох уу? Энэ өмнөх оны 19 оны үлдэгдэл чинь 557 тэрбум үлдэгдэл гэсэн. Тэгэхээр энэ хоёр чинь ерөөхдөө мөргөөд дахиад 20 оны эцэст 500 тэрбум үлдэнэ гэж ойлгож болох уу? Үлдэгдэл нь ингээд явах юм байна. Зөв үү? Энийг асуух гэсэн юм аа. Хоёрдугаар асуулт эрүүл мэндийн сайдаас энэ 16-гийн 6-гийн 4-т өөрчлөлт орсон байна л да. Төлөөлөл өдөрдох зөвлөл нь одоо ингээд энэ асуудлуудаа шийднэ. Одоо би ингэж ойлгож байна. Хэрвээ тухайн эмнэлгийн одоо эмчин, сувилагч н ажилтнууд нь үнэхээр одоо ингээд сайн ажиллах юм бол энэ төлөөлөл өдөрдох зөвлөл нь өөрөө яриад одоо урамшуулал асуудлуудыг шийдэх ийм зөвлөлүүд байна гэж харж байна. Энэ бол ер нь маш зөв л дөө. Ягаад тэгэхээр одоо эмнэлэгт бол заримдаа 10 жил, 20 жил ажилдсан одоо бараг мундаг сувилагч байдаг. Тэр сувилагчаа эмнэлэг алдмааргүй байдаг. Байж байгаа л нөгөө эмч сувилагч нь одоо Солонгос явж амжиргаагаа дээшлүүлнэ гэж яваад өгдөг. Эсвэл өөр хувийн эмнэлэг одоо нилээ өндөр цалиа амлаад аваа авчдаг. Тэгэхээр энэ зүйлээ ер нь хэрэгжүүлэх нь гол бол тэр манай эмнэлгийн тусламжийн хуулийн үзэл санаа байсан. Тэгээ энийг сайн хэрэглэх хэрэгтэй. Тэгээ ер нь эмнэлгүүдийн төлөөлөл өдөрдох зөвлөлүүд хэр ажиллаж байгаа юм бэ? За энэ дээр нэг асуудал ярих гэсэн. Энэ резидентүүд ер нь ингээд дандаа цалингуу яваад байдаг. Тэгэхээр энэ резидентүүдийг яриад хэрвээ энэ эмнэлэг үнэхээр ирээдүйд энэ эмч авж ажиллаулъя. Энэ одоо үнэхээр бас мундаг ирээдүйтэй хүн байна гэх юм бол энэ төлөөлөл өдөрдох зөвлөл яриад энэ резидент эмчид бас урамшуул цалин олгох юм боломж өөр нь байгаа ёо гэдэг харах гэсэн. За 5 дугаар зүйлээс нэг зүйлийг бүр хасчих шиг бах юм. Нөгөө фитнес төвүүдийн чинь эрүүл мэндийн даатгалаас санхүүжнэ гэд нэг явсан, журмын батлаад. Тэгээ энийг ингээ мөнгөхгүй гэд бүр энэ хуулиас хасах гэж байгаа юм уу? Ер нь яг одоо өнөөгийн Монгол улсад бол энэ хамгийн хэрэгтэй залт штэ. Энийг тодорхой энэ хавдрын өвчлөл бууртал бидний нийгмийн эрүүл мэнд спорт гэдгээ хүмүүст одоо сурталчилж ойлгуулахын тулд энэ залт чи уг нь 3-5 жил хэрэгжчихвэл их зүгээр байгаа. Одоо хүмүүс ингээд бассейнд явъя, фитнесд явъя гэхээр бас мөнгөхгүй гэсэн болоод явдггүй. Тэгэхээр энэ хүмүүст энэ дадал хөвшлийг бий болгоод суулгах хүртэл ядаж нэг хэдэн жил энэ залт байвал уг нь зүгээр л байгаа юм. Зүгээр 20 ондоо мөнгөхгүйгээд санхүүжилтийг хасчаад ер нь энийг ингэж хуулиас нь хасах заавар шаардлага байгаа юм уу да? Энэ юмнасаа ингээд ухраад ээж бас болмооргүй байна. За дээрэс нь эрүүл мэндийн хуулийн 4-р зүйл хасах гэдэг энэ оруулчихжээ. Энэ одоо яг юуг нь хасах гээд байгаа юм бол гэдэг би эрүүл мэндийн сайдаас асууя. За тэгээд нэг зүйлийг хэлмээр байна. Ер нь энэ эрүүл мэндийн даатгалыг өмнөх парламент эрүүл мэндийн сайдын руу оруулдаг маш буруу болсон шүү. Энэ бол маш буруу. Ягаад гэхээр бусад орнд бол эрүүл мэндийн салбар нь хариуцдаг улс орнууд байна. Тэнд бол баг улсын эмнэлэг гэж байхгүй газрууд бол ерөөсөө л дандаа эрүүл мэндийн салбар сайдын одоо юу байж байгаа харьяал. Гэтэл манайд бол дийлэнх эмнэлэг нь улсын эмнэлэг. Тэгэхээр улсын эмнэлэг яаж юм гэхээр бид нар дэлгүүрийнхаа худалдагчид тусламж үйлчлэгээ үзүүлдэг тэр худалдагчид үйлчлэгээний газрынх нь эзэнт нь мөнгөний хадгалуулчихж байгаа байхгүй юу? Энэ чинь хямжаах хэвээр. Тэгээд эмэлгүүдийн чинь нэг өрсөлдөөнтэй байлгах энэ бүх зүйл үнэхээр сайн ажиллаж байгаад нөгдөг. Ямар ч яамны одоо эндээс хамаарлаг. Тэгвэл яам чинь нэг хэдэн улсын эмэлгүүдээ бас одоо авчихгүй л ингээл хамаг даатгалын мөнгө тийшээ урсаад. Хөрлөлтөр сайд нэг ихний асуулт байгаа шүү дээ. За одоо их шинэ асуулт төрөлөө. Эрүүл мэндийн даатгалын санг бол тэтгэврийн даатгалын сангаас салгасан. Энэ бол зөв. Олон жил энийг улс төрийн дийлэхгүй салгаж чаддгүйсэн. Тэр тэтгэврийн даатгалын санг ч бол хуримтлагддаг, нөгөөх нь зарцуулагддаг гэдэг юм. Хоёр даатгалын санг нэгтгчээд тэгэд нэг үлдэгдэл маягаар юм уу эсвэл тэр сангаа одоо үлдэгдлийн гаргаж банкнд байршуулах гэдэг эрүүл мэндийн даатгалын санал юм. Гэ мөнгөнд зарцуулж өгдөг юм биш салгасан. Тэгээ хаана байх гэдгээ бодожогоод эрүүл мэндийн сайд бол эрүүл мэндийн салбарын бодлогыг улс орн дээр гаргаж явдаг. Хэрэгжилтийг хангадаг. Эрүүл мэндийн сайд тэр хувийн хөвшлийн эрүүл мэндийн байгууллагын чамаар л.
Тийм учраас эрүүл мэндийн сайдын доор орж тавьсан би. Энэг бол яг өнөөг нөхцөл байдлаар зөв гэж үзэж байгаа. За магадгүй 10 жилийн дараа улс хөгжөөд тэгээ дараа нэг газар л очихыг бол үгүйсэхгүй. Яг өнөөг нөхцөл байдлаар бол зөв гэж үзэж байгаа гэдгийг бол хэлье. Тэгээ бас энэ дээр бас нилээдгүй бас ажлууд хийсэн. Одоо салгангуудаа хувийн эвшилд олгодог мөнгө нь бага байсан. Бага. Төрийн эмнэлгүүд ихийг өгдөг байсан. Энийг бид нар одоо сарын гэрэл сайтай жаажмаар нэмсээр байгаа. Одоо төр хувийн эдлээд адилхан санхүүжилт авах боломжийг гаргаад өгсөн байж байгаа. Тэгэхээр энэ бас том дэвшлээ гэж бид нар үзэж байгаа. Тэгэд энэ шинчлэгийг одоо мөнх сайхан сайд бол одоо хийхээс одоо бас санаачилж их хурл дээр манай чин бүрэн гишүүн дэмжиж ингээд энэ хоёр хүнийг би энэ дээр нь манай их хурлын гишүүд олон төрлийн гишүүн та өөрөө өмнөх үеийг яг гардж хийсэн. Маш сайн үйл гарсан гэж үзэж өгдөө. Энийг бол хийнэ гэж үзэж байгаа. За фитнесийг бол хассан. Нөхцөл байдал нь ч одоо бас байна. Тэгэхээр энэ дээр фитнесийг хассан. За фитнесийг бол то спорт гэдэг талаас, эрүүл мэндийн үйлчлэгээ гэдэг талаас нь хараагүй. Тэгээ ер нь энэ удаа энэ эрүүл мэндийг бол яг эрүүл мэнд дээрээ тэр өвчин эмгэгтэй холбоотой юмнууд дээр голдуу анхаарал явчих эмнэлэг эднэр дээр анхаарал төвчэй гэдэг байдлаар хандсан юм шүү гэдгийг энэ дээр хэлмээр байна. За 557 тэрбум төгрөг бол үлдэгдэл мөнгө. Нөгөө урд нь зарцуулагддаг байсан мөнгөнүүд үлдэгдээд яваадсэн тэр мөнгө бол ба үлдэгдэл мөнгө. Одоо арилжааны банкуд дээр хадгалагдаад явж байгаа нөгөө давбурсан банкны нүүдийг оруулаад тооцоо явж байгаа шүү гэдгийг энд онцолж хэлмээр байна. Ер нь бол эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгийг тултал ашиглагдаг л шаардлага бид нарт тавьж байгаа. Яагаад тэгвэл энэ дээр тултал ашиглахгүй байсаар байгаа эрүүл мэндийн салбарын дутуу санхүүжилт яваад ирсэн. Тэр сангийн амнаас бол энэ мөнгө үлдэгдэлгүйгээр 100% ашиглах хэрэгтэй гэдэг шаардлагыг эрүүл мэндийн салбарт ярьж байгаа. Мөнх сайхан сайд энэ чиглэлээр их ажилт хийх баха. За, 95 дугаар микрофон дээр эрүүл мэндийн сайд мөнх сайхан. За, гишүүний асуултанд хариулъя. Ер нь төлөөлөн өдөрдох зөвлөлүүд гурван эмнэлэг дээр байгуулагдаад ер нь нэлээд үр дүнтэй ажиллаж байгаа. Эхнээсээ бас улсын 1-4 эмнэлэг маань ажилчдынхаа цалин урамшууллыг өөнийхөө хүрээнд бас нэмэгдүүлээд эхэлсэн байж байгаа. Тэгэхээр одоо энэ төлөөлөн өдөрдох зөвлөл болон та эмнэлгүүдэд төлөөлөн өдөрдох зөвлөл болон гүйцэтгэх захирлуудад нь бас энэ цалингийнхаа хэмжээг хийсэн гүйцэтгэсээр нь үнэлж өгдөг болох энэ системийг бий болгож байгаа. За тэгэхгүй бол одоо бас эмнэлгийн байгууллагууд маань бас орлого нь нэлээд сайжраад ирэхээр эмч эмнэлгийн ажилчдынхаа цалинг нэмэгдүүлэх бас хууль эрх зүйн орчин бас тодорхой хэмжээнд хязгаарлагддаг учраас энийг хязгаарлахгүйгээр бас ингэж олох юм боломжийг нь бүрдүүлж өгж байгаа юм заалт байгаа. Дараагийн асуудал энэ эрсдэл тэмчнэрийг цалинтай болох асуудал бол нөгөө эмнэлгийн төслөмжийн тухай хуулиндэр орцсон байгаа учраас ирэх оны төсөвт энэ эрсдэл тэмчнэрийг цалинтай болох төсвийг бас суулгаж өгсөн байгаа. За эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар маань яамны харьяанд байснаар нэлээд их олд амжилт дэвшлүүд гарсан. Хоошдоо энэ маань өшөө нэмэгдэнэ гэж үзэж байгаа. Ягаад гэвэл одоо энэ эмнэлгүүд маань ер нь хагас бие даасан байдлаар ер нь үе шаттайгаар шилжиж байгаа учраас одоо яг эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар чинь өөрсдөө бол яг худалдаа өгч биш. Яг эмнэлгүүд улсын ч бай, хувийн ч бай, бүх эмнэлгүүд маань гүйцэтгэлээрээ санхүүжээд эдгэр маань худалдаа өгч эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар эрүүл мэндийн яам маань хяналтаа тавьдаг, чанар дээр нь тодорхой шалгуураа тавьдаг, хяндаг, санхүүжилтэд хяндаг ийм тогтолцоор орж байгаа учраас энэ зүг гэж үзэж байгаа. За баярлалаа. За, Батманы богийн Батард нэгшүү аллаа байна. Аянч мөн гэж асуулт асууя. За баярлалаа. Энэ